За хуулийг дэмжиж байгаа ингээд нийтийн холбоонд ажиллаж байгаа улс маань нийтийн болон хуулийн эрх ашгийг ялгаж салгая. Одоо тодорхой болгоод гээ. Тэгээд энэ шатрагаас за энэ хариуцлагыг дээрээс нь эхлэе гэдэг нэр өгөх сайд. Одоо манлайл үзүүлээд ингээд одоо өнөөдөр хөл хуулийг танилцуулж гээ. Ингээд засгийн хаан газрын хийж байгаа ажил бол бүрэн дэмжиж байгаа. За тэгвэл бид нар нэг асуудал яа. Одоо хууль хийхэд бид нар яах гэж хууль хийгээд байдгийг ингээд тоо гүцэх гэж байгаа бол хангалттай тоотой хуультай тийм ээ. Тэгэхээр бид нар энэ хуулийн зорилго бол бид нар одоо тэр төрийн энэ авилах хэл гахвал гэдэг хэмээг л салья. Энээс л одоо энэ төрийг холдуулъя л гэж ингэж зорж байгаа. Энэ чиглэл бол энэ хууль бол хашиг бүгдлээ үр дүн гаргах байх л гэж энэ хуулийг хийх гээд энэ одоо цөмөрснө батлахгүй сууж байгаа. Сонсоо сууж байгаа юм. Тэгэхээр зэрэг хамгийн гол яг энэ хуулийг ингээ хийгээд хэрэгжүүлээд явахаар зэрэг цааш нь одоо ойлгомжтой энд ажиллаж байгаа хүмүүс байна бизнес хийж болохгүй. Эхнэр хүүхэд нь гэр бүл нь бизнес хийж болохгүй. За болж гинөө. Одоо бусад орны жишг энэ зах зээлийн чиг баримжаатай орнуудын жишгээр бол одоо 25-30% нь төрийн оролцоо байна. Эдийн засгийн төрийн оролцоо нь ийм 30 одоо 25-30 орчим хувь бол ерөн дундаж юм байна. Энэ олон улсын жишгийг харахад. Тэгтэл манай Монгол за энэ төрийн эдийн засгийн оролцож байгаа оролцоо төрийн өмчтэй компаниудын оролцуулах юм бол одоо 60 явах гараж ирсэн. Хэд болсон бөө мэд. За 16 онд гэхэд онд гэхэд бол одоо энэ янз бүрийн тав баримт 16 он гэсэн баха. Энэ үед л төрийн өмчтэй компаниудын үнэлгээ гаргахад одоо баг дотоодынхоо нийт бүтээгдэхүүнээс илүү үнэлгээтэй байна гэсэн юм одоо үнэлгээ гаргасан байдаг юм байна. Тэгээ одоо хэд ч болсон үнэлгээ нөсчил байгаа ойлгүй бүх юм ингээд үн анш инфляц явж байгаа үед бол тэдний үн явж л байгаа. Өсчил байгаа. Тэгэхээр зэрэг энэ эдийн засаг чинь одоо ингээд төрн ингээд 60% нь одоо 70% ч юм уу ингээд бод тоогорхоор зэрэг төрн эдийн засаг ингээд хувийн шивчлийнхаа шахаад гаргачлаа. Төр ер нь эдийн засгаа тэр чигээр нь авч явахаар болчихлоо шүү дээ. Тэгэхээр энэ төрд нь одоо орж ирээд ямар ч бизнес хийдгүү бизнес толбогдож болохгүй усуд байна. Энэ шийдвэрүүдийг гаргаж явах юм байна. Тэгэхээр зэрэг бид нар уулын хуулийг хэрэгжүүлээд энэ төр одоо энэ хувийн ашиг сонирхлын төрөөсөө төрийнхөө нийтийн ашиг сонирхлоос нь ялах гэж байгаа бол уул нь хувийнхаа энэ салбарыг дэмжиэд эдийн засгт оролцоог нэмэгдүүлээд төрийнхөө оролцоог багасгаж явуу. Энийг цог хийя гэж түрүү ерөнхий сайд хэлж байна. Энийг бол одоо 100% дэмжиж байна. Тэгэхээр энийг бид нар аль аль талаас нь зөвхөн энэ хуулийг гаргачаад тэгээ үр дүнгийг хараа зогсож явахгүй шээ. Энэ хуулийг гаргаад зэрэг нөгөө талаасаа одоо энэ төрийн өмчтэй компаниудаас хувьчлах. За одоо олон нийтийн компани болгох. Ард түмэндээ одоо нээлттэй ард түмний одоо нийтийн өмчлөлтэй компаниуд гэдэг байгаа жинхэнэ эзэд нь тэр хувьцаагийн нөгөөд эзэмшүүлээд тэдэн компанийхаа үйл ажиллагаанд оролцоод ингэж явдаг боломжийг нэгээд энэ жинхэнэ олон нийтийн одоо энэ паблик компани болгож явах энэ чиглэл рүү нь явуулж энэ төрөөс жоох энэ бизнесүүдэд багасгах ажлын цог хийгээд яваад ямар байгаа юм. Энийг бол одоо яг зэрэг хийж өвчиж энэ ажлын энэ хуулийн одоо гарсны хэрэг гарч энэ авилах хэл ахвалаас нь төрийнхэн маань төрийн өндөр албан тушаалтай улсууд маань энэ сонгогдсон гишүүд маань засгийн газрын гишүүд маань хол байх хаа гэж бодож байна. Дээрээс нь бас хариуцсан дараа тодруулах шаардлагатай гэж үзвэл асуув. За Монгол Улсын ерөнхий сайд хоёр дахь асуултанд хариулъя. За гишүүний асуултанд хариулъя. За бизнес бол хийж болно гэж байгаа шүү дээ энэ хуулийн дээр гагцгүй төрийн тендерт л орж болохгүй гэдэг л цаг. За хоёрдугаар төр том байна. А энийг одоо багсгаж за хувийн хөвчл хөрөнгө оруулалтын орчноор л илүү тэлнэ. За төрийн албан хаагчдаас гэсэн бидний хувьд цалинган нэмээд а цомхон чадварлаг юм одоо бүтцтэй байх юм одоо реформыг хийнэ гэдэг энэ агуулгыг ингээд давхар явж байгаа. За өнөөдрийн бас орж ирж байгаа энэ хуулийн хууль батлагдаад ингээд зааглагдчихвал
Энэ өөрө парламентын нийт дуур амьсгал өөрөө хувь хүчлөөр гарах тал дээр маш том юм хөшүүрэг бол. Хөшүүрэг бол. Тэгэхээр явал цаашлаад одоо энэ төрийн өмчит компаниудын асуудал нэгдхийн нэгтгээд за зармиг нь одоо олон улсын менежменттэй болгоод ингэж явахын асуудлуудыг бол бидний хувьд бол хийгээд явж байгаа. За одоо бас энэ дээр бид нар хамтдаа л ойлголцох ёстой асуудал. За юудэж бид нар хөрөнгийн бирж дээр энийг хийчлээ. За хөрөнгийн бирж маань өөрөө цаашдын асуудлуудыг гаргаж одоо шийдэх юм гол байгууллага маань өөрөө одоо олон нийтийн асуудал одоо олон нийтийн IPO хийгдэх асуудал амжилттай хийгдлээ. За төрийн банк одоо ингээ хийгднэ. За мяктай холбоотой асуудлуудыг бидний хувьд бол оруулаад их хурлаар бол гаргацсан байж байгаа. За одоо бид нар энэ таван толготой холбоотой асуудал, энэ уул уурхайтай холбоотой асуудлууд төр менежментиг нь яаж авах уу гэдэг асуудлыг бид нар намар улсын хурл дээр оруулж ирч нэлээн ярина. Тэгэхээр өнөөдөр бид нар ярьж байгаа зүйлээ яг тэр үедээ л илүү их тийм зөргөттэй улсын хурлын гишүүд маань засгийн газрын энэ ажлуудыг бас дэмжиж өхийг та бүхнээс хичээнгүүлэн хүсье. Ер нь энэ хаврын чуулган, намрын чуулган дээр бай орж ирж байгаа энэ хуулийн чагсалтыг та бүхэн харуул. Энэ бол дандаа л ийм суур реформын асуудал байна. Төрийн албан хаагчид маань гэсэн одоо цалингийн шатлал нь бараг 100 гаруй өөр цалингийн шатлалтаа явж шүү дээ. Тэгэхээр цалингтай холбоотой асуудлыг ярихлаар ингээд дөргилт өгчээд байдаг. Сая үндэсний авилгүй байдлын зөвлөлдөөр бас хуралдаад төрийн бүх байгууллагууд цалингийн нэг системтэй байна гэдэг ийм одоо зөвлөмжийг гаргасан. А одоо болохоор бид нар гурван талт хэлцээрийн хүрээнд төрийн албан хаагчдын цалинг амдиралт одоо хөрхүүц хэмжээнд нэмэгдүүлэх. А гэхдээ энийг бид нар ойчин цаочин биш. Яг том хэмжээнд суур реформ хийх байдлаар. Тэтгэвртэй холбоотой асуудлыг бас суур реформ хийх байдлаар. Ингээд үйлдвэрчнтэй, ажил олгогч эзэдтэйгээ одоо хамтраад ярилцаад явах одоо ийм асуудлыг бол хийгээд явж байгаа. За нийгмийн даатгал өнөөдөр яригдчихж байгаа боловсролын багц хуульч бас тийм аргуулгатай байгаа гэдгийг бол та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр бидний хувьд одоо дахиад ярихад энэ бол 30 жилийн хугацаанд ололт амжилт, алдаа оноон дээр тулгуурсан дүгнэлтээ л бидний хувьд хийгээд цаашдаа хэдүүлээ улс төрчгүйгээр засаад явх нь л бидний хувьд бол маш их тийм чухал байгаа. Тэгэхээр хамтарч ярилцаал, ажлын хэсэг гараал, хоорондоо ярилцаал, улс төрийн намууд хамтраал зүг гэж байгаа зүйлээ хэдүүлээ цаг алдахгүй хийгээл шүмжэлтэй хандаал ингээл явчихын зүйтэй. А мэдээж алдаа оноо гарвал түүнийгээ засаж залруулаад явчихна. Тэрчсэн нийгмийн нэг давуу тал ил тод болоод мэтгэлцэж ярилцах тусам зүг байгаа хандлага дандаа л ялдаг гэж амтай. Тийм учраас өнөөдөр бид нар нэгэнтэл нийгмийн дүгнэлт болохгүй байгаад байна. Ирэх мэдлээ ашиглаад байна гэдэг ийм одоо дүгнэлт байгаа учраас энийг бидний хувьд энд хүрээд цаг тавиад шин хуудас эхлүүлэх нь та бидний хувьд бол хамтын одоо ийм зорилго болж байна гэдгийг л. За маргааш үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг байнгын орооны болон чуулганы нэгдсэн хурлаа нар хэлсэн. Тийм бол